За юу цаг манайхан Казуга байна. За ингээд миний дараагийн бичлэг эхлэхэд бэлэн болсон байна. За тэгээд юуны өмнө энэ бичлэг маань эхлэхээс өмнө та бүхэндээ бас бяцхан зарим зүйлүүдийг хэлье гэж бодож байна. За тэгээд миний энэ хийж байгаа чита 5 дээрх 37 дугаар тоочка нэртэй одоо тоглоомын контентийг бол одоо тусалж дэмжиж байгаа Alings, за TJ, за Hugs, Nerf болон бусад хамтран тоглосон бүх тоглогч нартаа бас баярлаа гэдгийг хэлье. За тэгэд бидний хувьд бол бас тоглоомын контентийг одоо ямар нэгэн бүр бүтээгээд одоо бас нэг маш үемэл одоо маш алдартай байгаа киноноос одоо сэтгэлэн бүтээж одоо тоглоомн дээр ингээд оруулж бас тоглож бичлэгээ хийдэг байгаа. За тэгэд энэ бол анхны туршилт болохоор бас та бүхэнд бас алдаа дутагдал янз бүрийн зүйл анзаарэгдсэн баг гэж бодож байна. Гэхдээ бид нар одоо илүү сайжруулна. За тэгээд хэрвээ энэ хүү төрлийн контент та бүхэнд таалагдж байгаа бол одоо бидний бас урамшуулж дэмжээрэй. За тэгээд та бүхэнд 37 дугаар тоочка нэртэй чита 5 дэх одоо тоглоомын бичлэгүүд таалагддаг бол над дээр subscribe дараарай. Бас надтай хамтран тоглодог YouTuber Alings болон TJ-ийн YouTube channel дээр subscribe дараарай. За тэгээд манай 37 дугаар тоочка чита 5-ийн вершний одоо төгсгөлийн маань анги одоо та бүхэнд хүрч байна. За тэгээд хөтөлөө бичлэгэнд орцгоё. Сатад нанаас очи байгаа нь тийш ялтад удалтар. За. Ялта. Ялтасэрэг ялта. Эй. Ялтасэрэг. Сэрэсэрэг өглөө болчлаа. Эй. Аа за. Нэг жаахан дуу хийчлээх. Нэг сарын болсон. За. Нөгөө нэг нөхөр чинь балкон дээр хоноолцсон чинь нэг ширхэг дотор харалцчих юм. Аа. Таранд бие шаарцсан хулгайч биш тэр. Тэгээд тэр нэг хулганы хорт гээд тавьсан байсан. Тэгтээ тэр нэг хорт тавьсан байсан. Тэгсэн чи тэрийг 7 сараа таргалцсан бах юм болгоч чи. Инара? Инара? Ш болтой энэ яацээ? Мэдгүй энэ бүр ната яахаар юм болчдөг анаа. Та нар шал хэвийн балкон дээр хоноолж таа энийг. Надаа хоол өгөхгүй байсан биз дээ. Чамаг үлсэх мүлсэх бид нар чиний хоол бэлдэж яах бэлдээд байх хэвээр хүмүүс биш шүү дээ. Хулганы хор гэсэн таргалсан хар бор. Чи одоо тий таргал үлслөө үлслөө гэхэд хулганы хор хийдэж байгаа тий. Аа манай тоочканууд Али явах цаг болчихлоо. Ямар том ба. Өө яад нь вэ? За за за. Яв яв яв. Цаг болч өглөө болчихлоо нөгөө. Цаг нь болчих. Цаг яв. За. Наад нэг юм харж яваа ёо. Али чи нааш. Наа чи энэ хавь сайг боллоо. Юм юм туугаад энэ араа. Бүр туудаг байрын шинжтэй гарна. Юм хүм авчаал ха. Сим симхэн. Буцааж өгдөггүй талтай. За яв. Сурч болохгүй ба. Болдоч чи юу яа? Юу яа? Ялт бүтээр юу яа заяа? Яа, машинтаа суугаа яа. Тэр наад нэг юм аа. Болдоч дөрөв нэг аваа яваа. Яач? 50. Уурлахгүй шүү. За, тэр та гэдэг урдаа гараа бүтээр араас жаа. Наад нэг масаа хараарай. Үсэрчих үү дээ. Бидээс оч. Хаалгын төгч ирээ дотроос. Та нар очиод юм 7 гэж бодож байна. Түй явахгүй юу? Энэ их там дотой. Энэ тэ хами нар дээр нь гаргана яах. Галтынхны бүсэг үнсдэг нөхөр гал бүсэн дээр очиж жагаад бүлдэгдүүлэх юм мэдхгүй байна чи тэ. Чүм өмнөний 5 сала боовны автыг амсаад ханаагүй аа. Наа дистанц биш үү? Би та сүнлээш. Эй, наа, станцаар зүгээр яар битий гүхээ те. Тэр нөө дурагч станц идээд чи дөө. Саяхан арын наа очно. Жохоор юм ярих уу?
Яалтах би ясаа сайн өнгөрсөн цаг уулс явчихад ирсэн. Тэгээд харин зарим нэг өгнүүд бас нэг гөхөөд яг гөхөө нэмэн гээд нэг жоохон аялаг орцсон байлаа уучлаарай. Нөгөө машин тавьдаг газар нь мөн үү? За даалгүй тах хэрэгтэй наадах чинь. За тэрэн далай. Хали ер нь бууж байгаа нэнтэй тухтай. Нашир. Чинарга юу? Явч. Өө чи наашрач. Миш зогсож. Илүү юм хийгээд хэрэггүй шүү заяа. Бид нар чамайг харж байгаа. Бид нар чамайг сонсож байгаа заа. За. Чи бидний хий гэсэн юм их л хий. За. Чи одоо шизог аваад казинод нь хөргөж өгнө гэж хэлсэн тийм ээ? Тийм. Одоо шизог. Тэр хийснээсээ зүрх юм бол бид нар чамайг зүгээр өнгөрөхгүй шүү. За маарха. Бүгд тэрээс хэлцлээ. Хэлцлээ. Хэлцэн үү? За яваарай. Энэ мөн үлэг гэхдээ норвч магадгүй юм санагтаад байгаа юм да. Энэ энд дэ зогсож мөхсөд яагаад вэ? Зөөр зөөр эдний энэний бүх яригийн сонсогдохоор байгаа. Дүүнэр хоноос дагж байгаа сте. Дагж байгаа. Дагж байна, дагж байна. За. Чи цаан таних байгаа. Мэдгэ дасаа. За тийм дээ. Аа, шумасаа навшнаа тийг. Сонсож байна угаасаа станцаг байвалцсан байгаа. Чим юу гэнэ ой? Цагныхаа болох юм мэднэ гайгаа. Эм ингэж ярьж лээ. Аа, тэр шизоо нараа тэнд зогсож байна. Ингээс зогсож байгаа. Чи ямар их утдсан юм бэ? Оо, хүмүүс дуулцны цаг тоолцсон биз. Нөгөө газар л гоёорой. Гадар өөр нь нэлээд ажилтай байж таа. Шүү, юу ийсэн? Жохоор очил. Үнэхээр очил. Гадаа унчиж бичигдэр жоохон уугаад. Яа, зэ одоо хоёр хүлээж байгаа штэ. Алло. Хоцорлоо. Очих газараа л очдөг үсттэй тий. Аа, тий. Очих газараас хурдан явдаг болгооч. Алло, нөгөө хоёр хүлээж байгаа шүү. Аль болохоор тий. За, тий одоо газарт нэг л газар. Газ явагдаж. За, тий. Зэ бүгд нь авцан л зогсчихгүй. Манай хоёр хүлээж байгаа. Зяа. Зяа хэн харах вэ? Зя ирсэн. Жогоорт та. Нэг л харсан царай байх чинь. Та алуу. Орох уу? Зорцгой л өө. Алуу орё. Чи битээд яг чоцорчор зэгтэр ирж байгаа. За. Алуу орцгой. Тэр улаан бийн тамирын хувцтай тэр галтын дүү нэ тэ. Нөгөө хин блэ? Нөгөө бокс тоглоод байдаг. Тоглох таав. Аа тий. Заарах уу? За хоёр дүү яах? За орон идэвлээ. Бодсон. Ололоо байна шүү. Дөрвөлөө явчихна бас. Толгод молголт нь ирцэн байна. Үнэн цаг олж өнгөрөхгүй. Энэ өдөр чинь тэгээд нэг юм яндот өдөр л. Азаа үзье тий. Ороо жоохон тоглоод аваа. Алиу хоёрын хай жоохон хойноос хараа. Алиу жоохон казино. Үш ханаар харсан уу? За би нэг үр үзье. Ой, наш казино орж тоглоё аюу. Хаа сууч ин хэдүүлээ бас нэг нүдэнд нь харагдаж хэрэггүй шүү. Би шарч үзье. Юу хүүхэ харацсан? Хин яваа. Дав хүүхэн байна. Бидний нарсан дэмшиг байна гоё. Гөй. Ой ой ой. Ахнара ахнара. Аа за за за. Ой, ажлын эцгий байна ч тийм юу. Өө, энэ ч чинь их үе. Өш нөгөөд чи яач юм?
Энд бол алгалаа байна. Тэр идтрийн ордог нэг нууц хэсэг байт юм байна. Ялта. Тэр цосч байгаа гэж доороо авчихдаг шиг. Юу вэ? Оо. Дах дандаа ингэж байгаа. Эш хэдвэл харъя. Жон халаасарь. Наа чи юу гэж ярих нь? Сахиусан тэнгэр мэн тэнгэрээс урахта. Яа. Зүгээр яв. Зүгээр хүнээ барь яв. Яа. Наа шаарта нүрэ чи хараа та. Аа зүгээр цаашаа. Зүгээр сайн. Зүгээр хүнээ хутаг байна. Аа. Хүнээ бай хүнээ зөгцүүлье. Хоолоо молээ. Эхлээ тэнд сууж байна. Аа тэнд байна. Бош тэнд сууж. Аа хүүхэд авчиач. Аа хүүхэд авчиач. Яарэ. Энэ жаван тоглож байгаа явж хатуу юм аа та. Алуу. Толготой нэг аятайг юм тавилтаа. Ахиогоо тавилтаа. Чо. Одоо чинь зүгөө. Биш. Наад бол чиний тоглоомоо дуусгачаад. Тэгээд энэ ширийн нисээ босыг хүлээ. Мэдээл энэ тараад ирчихсэн. Лүчи тоглохгүй юм ба ширмэллээ. Оо гоо гоо би фур. Хамаг би өвдөд болохгүй. Хараа юу хийж байгаа юм бэ? Цахиун тэнгэр за за байлаа. Энэ тоглох. Ээ. Янда. Янда тэш. Нилийг авч. Захианы тоглолч хийдэг. Явж хатуу юм аа. Тий, тий, наатаа жил хүлээгээд байна. За тоглохтаа тавиар. Аа өнөөдөрч толгот яндаг байгч нэ. Яа хаасч тосч байлаа юм бэ? Заа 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 явж дүүл хат юм аа. Хөдөлж хөдөлж чинь. Ирж чинь. Айлаа ёо. Араас нь битий харагдаарай. За нааш хат юм аа ёо. Ширээн дээр даг нэг хүний олон хүний анхаарал яваад яах вэ? Ийш явчлаа. Энэ гараад ирж чинь. 0 баруун эргээд 100 эргээд доош гэнэ. Болдо чи намайг хард энэ алганы мөр гарч байгаа энэ нүүрэн дээр. Үгүй биш энэ уу боллаа. Нүүр энэ ахын нүүр яана. Зас дүрс. Цахиусан тэнгэрүүд алгадуулгач. Цахилга тууд юм да. Тэнд яаж охин арай зааж өгс. Аа чи цэцэрлэгийн баяр маг нарч чадаагүй цэцэрлэгт бах та. Манаха ер нь юу ч болсон намаа дээр чиний боогоод очие. За тий намаа юу ч болсон ингээд хамгаалаад байж чадхаар аха очие л доо. Энд ингээд зэлбэрээд ингээд энэ тэнэгүүр тэнцээ хаар би хүртэл алгадуулаад яваад байна. Йоо дараа юм. Очие л та. Ах. Өө тавшир жоохон байж. Нараа толготой сайхан хэд вэ нараа? Очих юм уу? Очие. За дооч. Аль вэ? За. Юу вэ? Оо гой. Хаанаас ирсэн халтарнууд вэ? Тэгж яваад сакуу хөтөлж байгаа мó. Эш чамд өмсчихөр өөр юм олдсонгүй юу яллаа бэнтэ ой. Чи мод битгэхгүй байна да. Сайн шавц. За шүцэн. Энэ дээр нэг хотглуулдаг гөлөгмөн үү? Мөн бол юу гэж? Аа, эм бүгтэй гөлөг юм аа чи. Шав үүтэй дээр готглуулахад өгцэн гэж бодсон шүү дээ. Олон нийтийн газар нэг асуудал үүсгээд явах хэдүүлээ гарчээ. Танс байгаад. Яа тийгээ гарээ. Тийг онцоо. Эдгээр хаанхих юм. Хараас хөдөөнийх эдгээр точконых л шүү дээ. Ийм жалгын газар байд тийм үү? Аа сураг дуултаагүй юм байна. Тэ сонсож байгаагүй л байна. Гараад болцсон. Зэ айл. Манах жалах бол танах тарамшаа зэ. Аа их хотод ирч юм ирч гэж байна шүү дээ та нар. Манах хойшоогоо талбаар болчих. Болтой энэ жалгын юм бэнт нэр гэж яахан сургаж өгөх гээл болохгүй мэн л дээ. Айл уу ёо. Тэр ямар том отор цаар. Точка их нэмэгдэхгүй л байна. За манайхан точка бэлтрийн тоошиг өгье орой. Зи зүгээр аа. Ой. Би. Ой. Аа. Бэлт пицца. Бэлт пицца. Түлхүүр гэрэл авах. Ачи. Тишэч.
Хурдлаа. Ашил утаах нь нэг жоохон. Алив. Наадхан жоохон гүйтэл. Айд нэр бүр. Алив. Си наадхан шах. Маш. Ой, ямар. Оо. Ууй. Яснаа. Би жолооч нь харин аваасан юм шиг. Аа. Яг миний машин ч гэсэн. Хайнас мөрөх шүү. Ач. Ямар овооч болоод тийм. Яалч чи холгоны оргидсан болгоч шиш байна. Холгон шиг л жатаад байна. Ямар санаатай юм бэ? Тэр яг энэ галтын үүр гэсэн юм бах та. Биш орчлаа. Үшин ши юу нэг газар дорч байна. Чи өлтрөө. Оо, ла машины дугуй хэмнэ. Ош дугаар таашлаа ямар аа. Дугаар гарчлаа, эргэлтгүй болчлоо. Эли машина энд ингэ зогсоо. Эли буцаа, буцаа. Алуу, хаачч юу? Бүгд нэг хамт яваарай. Цагаараа. Тэнч битгүү газар шүү. За манай хайдуулээ дотчих. За манайха болгоомжтой гараа. Алуу хараа бич болтой. Наа тарахдахгүй байна. Наа. Алуу өгчлээ. Наад бол чи хаашаа орчихо. Уй, ууш, бодож. Интер байна. Маха болгоомжтой хэцгээгаарэ. Наадлж чам. Тэний хөлөө авах шүү. Дээш гарэ. Эхлэ тай таа нэ. Манха болгоомжтой гороо бүтэн буудаар. Йой, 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 дээш гэнэ йой. Дээш, дээш, дээш гар харгалаа. Би яад гард юм та. Алив. Алив. Манха дээш өндөрт гараарэ. Алив тай тааж чив. Би энэ чаталчлаа. Та нар хаана болтой ахын үлээх. Аа за. Яа. Эцэг бодорой. Тэр доор нь ш тэрэд. Дээш гаргаж болохгүй шүү. Энд харсан шүү. Энд байна. Тэгм бодорой. Аа. Заа хатаа дуурай, дуурай. Уу. Уу шин яг үүрний юм бай тэгвэл. Манайха сумд нь оногдуу. Аюултай шүү. Бүгд хантаа өмссөн биз дээ та нар. Билээ. Аа, өмссөн. Аа, эдэр ч одоо бүр хүнд буугаар буудаад шүү. Алуу. Үш. Болтой ачиж ба. Болтой ана наа. Манайха таа таа наа. Хан доор байна. Эдэ би тоош боола. Энд тентгүү байна. Би хит байгааг мэдэхгүй байна. Бага сара. Эй. Эй. Элүү.
болдог олё, болдог олё, болдог харахгүй байна би. Иш болдог хаана гом бэ? Чамтай хамт явж байсан л та. Харин би тэнтэй хамт явж байгаа гэж утсан штэ. Үгүй, надтай хамт байхгүй. Би энэ дүүр маш хүнд байдалд байж байгаа. Одоо л харж байна. Миний ядчих гэсэн сум бас. За одоо бараар дээр. Наа галаар хамгаалаарай. Ай. Хайр тохрох хэрэгтэй юм да. Эсү. Тэр дээр. Маш та. Болдог болохгүй байна. Биш болдоо. Болдог болохгүй. Болдоо хайцсан юм бэ? Зөрөгтэй болдоо ана юм. Биш болдоо. Болдоо хайцсан. Барьцлагдсан биш үстэй хөөе. Эсвэл болдоо энэ тийм юм уу? Барьцсан болоо. Харин. Аа. Манай хан жоохон ухрая. Байдал хэцүү шүү дээ. Арай барахгүй нь. Ай. Гугрэ, гугрэ. Машин ача арай л хэтэрх юм биш үү? Лөө. Тэр дээр байгаад энэ харж байна уу? Тэр доор бас гүйж байна. Ахтараа. Хүй, болдоо. Хүй, доороо. Чи хаана санаад байна? Эхлээ суугара, суугара. Байдал ийм болохыг мэдчихсэн юм байна. Гэ сууч. Йой. Тэ явцгаая. Эдгэр битрээс бүр хамаагүй хүч хилвэ. Хонис нүгдүүл чинь. Нааш явган буудаад байна. Тэр их шүүх юм шиг. Ай. Битрээс мотлорч чадсан уу? Артас таагүй юм шиг байна. Энд чинь тэр нуугдчихоо. За тий. Болто чи хайчихв. Засар. Чиис хайчихсан байсан бэ? Би сая машин олж ирэхэд нэг юм амжуулсан. Бид нар чамайг баг буудуулад хөчлөе л гэж бодлоо шүү дээ. Би яриачдаг гэж үхгүй ээ. Шатад итэрэг ингэ зүгээр өрчихөж байгаа юм уу? Хөөш. Одоо эргэж очих хэрэг бид нар байгаа. Юу? Чи юу байна? Танаа зовлоо. Аа. За. Ахнар. Дүүнийг ийм эвгүй юм болохыг мэдээд тэдний машинд нь гинтийн бэлэг тавьцсан. Харин яг одоо тэдрийг гарч ирэхээр нь цэсрэх бөмбөг гарч ирэхээр нь хэдүүл ёслын буудлах юм зөө. Нэшээ тэд одоо гарч ирэх хөвгч. Тэгээд алга болцсон байсан ийм юм хийжсэн юм шүү дээ. Аа би яг байдал ийм болохыг мэдсэн юм аа. Одоо тэд нар гарч ирэх юм уу те? Тэг одоо тэд нар бидрийг хөөх гээд гарч ирэх хэвээр. Тэгтэн тэдний машинд нь гойм тавьсан байгаа. Шин өмнө самуу. Энэ юу вэ? Тэр харж байна уу? Тэр явж байна. Нүгэнт юугүй. Нэгэн тэнд явж байгаа. Аа чи болцсон биш ч манайхаа. За, подкогийнхон. Тодорхой. Алло яваарай. Алло болдгоо чи. Юу сэтгэж чи одоо харай. Бид нар 37 дараа тооч яах.